Бүгдээрээ сайн уу? Сайн сууцгааж байгаа биз дээ. Би сургууль дээр ирээд одоо сар гарan болж байна. Тэгээ маш их хийх судалгааны ажил, бие даалттай байгаа. Яг энэ хугацаанд ямар судалгааны ажил хийх вэ гэж ерөөсөө ингээд толгоонд орж ирэхгүй байсны эцэст нэг санаандгүй AI сонирхож байгаад, тэгээ нэг сэдэв болоод тэрнтэйгээ холбоотой судалгааны ажлыг хийж эхэлсэн. Энэ маань болохоор ерөнхийдөө Монголын боловсролд тулгамдаж байгаа асуудалтай ийм холбоотой судалгааны сэдэв, 20 минут ярих сэдэв ч гэсэн ерөнхий ингээ утга санаагаа гаргахын тулд маш их ийм судалгааны ажил хийх шаардлагатай байгаа. 为我下一场倾盆大雨，淋掉你。你。和沉。